болом. Үзэгчдээ бид энэ цаг мөчид COVID-19 вирусын тархалт дэлхийн улс орнуудад ямар бодлоох мэдээллийг өглөө бид иргэн орчуулагч редакторын хамгаалалтанд холбогдож бас дэлхийд дахин дөрнөж байгаа өөр шин мэдээллийг өгөх болно. Тэгэхээр өнөөдөр Монголын ахмад эмчнэр эрүүл мэндийн яамд 100,000 ширхэг бэйли ханд болгон өгсөн байна. Үүсэж байгаа нөхцөл байдалд энэ эмнэлгийн хэрэгсэл хамгийн чухал хэрэгцээтэй гэдгийг тодотгосон байна. Улсын хэмжээнд өндөржүүлсэн бэлэн байдлын хүрээнд ариутгал халдваргүй жилтийн ажилд их хэмжээний төсөв хөрөнгө зарцуулж байгаа. Яг энэ цагт халуун сэтгэлийн аян өрнүүлж хандив тусламжийг салбарын яамд иргэд сайн дураараа өгч байна. Ахмад эмч нарын холбооны үеийн эмч нар өөрсдийн зүгээс өвчтнүүдний ажиллаж байгаа эмч нарт хамгийн хэрэгцээтэй нэг удаагийн бэлийг хандууллаа. Ихэнч эмнэлгийн ажилтнаа та бүхэндээ туслахаар 100,000 ширхэг түмэн цагаан бэлийг хандивлж байна. Багтханы ордон мөнцөд цуугаар ажилтнтай. Тэд өөрсдийн нэг өдрийн цалингаа эрүүлэнхийн манан зогсож байгаа эмнэлгийн байгууллагад хандуулсан юм а. Эрүүл мэндийн яам болон халдвар өвчин судлалын үндэсний төвийн хамт олондоо талархаад манай хамт олонний зүгээс нэг өдрийн цалингаа хандуулж байгаама. Энэ бол их сэтгэл, энэ бол их хөрөнгө оруулалт, энэ бол их дэмжлэг. Та бүхнээрээ баярлан болох байгаа илэрхийлж байна. Монгол улсын мянган мянган эрүүл мэндийн ажилтнууд, эмч нар, ард хүм маань та бүхнээрээ бахархан баярлаж байгаа гэдэгт би огт эргэлзэхгүй байна. Сэтгэлийн дэм хандив тусламжийг иргэд сайн дурын үндсэндээр санаачлаг гарган цуглуулж өгч байна. Хүмүүр үүргээ ухамсарлаж хариуцлагатай хандаж чадвал дэлхий даяар тахал гэж нэрлээд байгаа коронавирусээс урьдчилан сэргийлэх бүрэн боломж байгаа гэдгийг мэрэгжлийн байгууллагын хэлж байна. За энэ хүү коронавирусны халдварын эсрэг олон нийтийн өргөж байгаа хандив өргөдсөөр байна. Эдний дотроос өчигдрийн нэгэн үйл